Рэмстгөгч, оюуныг тэтгэгч, Ужирт Йода. Монголын сонгс үндэсний шоу маань үргэлжилж байна. Яг одоо тайцнаа үзэгчдээ болон шүүгчдээ оролцож байгаа хамт олондоо зориулаад баяр хүргэхээр манай шүүгчдийн бүрэлдэхүүнээс нэгэн уран бүтээлч маань өөрийн бичлэгийг төвшүүлэх гэж байна. Энэ хүн хэн бэ гэвэл яг одоо тайцнаа хөсөгтөн хамтлагийн ятгач, соёлын дэргүүн ажилтан Амарбаясгалантай хамт соёлын дэргүүн ажилтан дөрвөлжийн эрдэмтэн театрын гоцлол дуучин Гамболдын Энхнаран угтаа авцгаано. Thank you.
Фэнс төгч. Өтөгч Монголын төлөө. Монголын алт компани.